За сайн байцгаана уу? Дараагийн мэргээрээ уулзч байгаадаа маш их баяртай байна. За энэ удаагийн мэргээр хэн таны амьдралд ирж байна вэ? Хэн таныг санаж байна вэ гэдэг мэрэг хийхэр болсон. За энэ дээр болохоор хамгийн эхлээд энергийн шалгалт хийн. Тэргээр яаж вэ гэхээр таны одоогийн хайр дурлалын амьдрал байгаа байдлыг бол гаргана. За тэгээ хэрвээ тэрэнд тааруул та зөв группээ сонгосон гэсэн үг. Тэгээд дараа нь болохоор хэн таны амьдралд ирж байна. Энэ нь болохоор өнгөрснөөс байж болно. Ирээдүйд шинэ хайр дурлал ирж байгаа ч байж болно. За тэгээ сүүлийн асуултанд болохоор хэн таныг санаж байна вэ гэд асуунаа. За тэгээд урьдын адил 3 групптэй байгаа. За тэгээ хамгийн ихний карт нь болохоор энэ Two of Cups-ийн карт байна. Тэгээ хамгийн сонирхолтой нь энэ гурыг ингээд рандомаар ингээд холж агаад за 1-р группийн карт, 2-р группийн карт, 3-р группийн карт гэсэн чинь ингээд маш сонирхолтой картууд бол гарч ирсэн. Тэгээ Empress, Emperor хоёр ингээд зэрэг гарч ирэх нь их сонирхолтой санагдсан. За тэгээд 2-р групп нь болохоор The Empress гэдэг карт байгаа. Тэгээд 3-р групп нь болохоор Emperor гэдэг карт байгаа. За тэгээд хамгийн их татагдж байгаа группээ сонгоорой. За сайн байцгаана уу 1-р бүлгийнхаа. За хамгийн эхлээд болохоор энергийн шалгалт хийнэ. Таны одоогийн хайр дурлалын амьдрал ямар байна вэ гэдээ асууж байгаа. За тэгэхэд бол ингэж гарч ирж байна. Одоогоор та ямар нэгэн хосын харилцаанд байхгүй байх боломжтой бол хүзэр дээр бол гарч ирж байна. Ганц би эсвэл ямар нэгэн эдрэттэй харилцаанд байж болцсогүй бол харагдаж байна. Та саяхан ч юм уу ер нь хэдэн сарын өмнө нэг бол хүнд хаягдсан. Эсвэл ямар ч байсан ингээд эсвэл хүнээс салсан байх боломжтой байна. Яг тэгвэл энэ харилцаа дууссан. Энэ харилцаанаас болоод таны өөртөө итгэл нэлийн доошо буусан байх нь бол гарч ирж байна. Тэгээ одоогоор болохоор та буцаад ингээд хөл дөрөө босгоод өөртөө итгэлтэй болох гээд гэдэг ч юм уу. Иймэрхүү байдал бол харагдаж байна. Эсвэл магадгүй таны ингээд харилцаа холбоотой байсан хүн танд баг хайр халамж илэрхийлсэн байж болцсохгүй байна. Тэрнээс болоод таны өөртөө итгэх жоохон буурсан гэх ч юм уу. Иймэрхүү дүр зураг бол ажиглагдаж байна. Гэтэ одоогоор бол танд бол нэлээд олон сонголтууд байгаа гэж бол гарч ирж байна. За тэр ч залуу эсвэл тэр ч хүн гэдэг ч юм уу те. Нэлээд олон сонголтууд танд байгаа. Тэгээд яг ямар сонголт хийхээ мэдэхгүй байгаа. Яагаад гэвэл аль сонголт нь таны яг зүрх сэтгэлд бол нийцэхгүй байгаа гэж бол хүзэр дээр бол гарч ирж байна. Үүнээс болоод бас яг хайр сэтгэлийн харилцаанд жоохон ингээд итгэл нь буурсан байгаа муу л гэж бол гарч ирж байна л да. Тэр ч хүн гоё чинь нөгөө хүн ч гоё чинь. Гэтэ энэ надад байгаа бүх сонголтууд дундаас яг миний хүсэж байгаа хүн надад алгаа алинд нь ч ингээ нэг сэтгэл ханамжтай биш ээ гэсэн нэг тиймэрхүү байдалтай байгаа юм шигээр бол гарч ирж байна. Тэгээд та энэ хайр дурлалынхаа амьдралыг бол бүр нэлээд их overthink буюу хитэх бодоод байгаа юм шигээр бол гарч ирж байна л та. Ингээл амар их бодоол нэр хайр гэж юу юм, харилцаа гэж юу юм гэдэг ч юм уу маш их зүйл бодсноос болоод танд амар стресстэй байгаа юм шигээр бол гарч ирж байна. Таны ингээ оюун санаа оюун бодлоо бүр ингээ хитрхи хачааллаад тэр нь бүр стресс болоод ингээ дарамттай болцсон юм шигээр дүр зураг бол ажиглагдчихл байна л да. Гэтэ ийм байгаа гэсэндээ та яг ингээд ерөнхийдөө бол өдөр тутмынхаа ажлыг амар сайн хийгээд хийх ёстой юмнууд амар сайн хийгээд явж байгаа юм шигээр бол гарч ирж байна. За энэ хэсэг таарсан бол зөв группээ сонгосон байна гэсэн үг шүү. Цаг хугацаа хэмхийн үднээс ингээд холиод тавьчлаа. За таны амьдрал тэн ярьж байна вэ гэж асуухад бол яалтчгүй өнгөрсөн байсан хүн таны амьдралд ирж байна гэж бол хүзэр дээр бол гаргаж ирж байна. Хоёр бол яг салсан байгаагаар бол гарч ирж байна. Тэгэхээр салсан X таны амьдралд ирж байна шүү гэсэн үг шүү. Яг л хүн болгонд нөгөө амар олон X-үүд бидэг да. Эсвэл харилцаа холбоогүй болох шатсан эсвэл эдрэттэй байгаа мөртлөө яг ингээ үерхэд байдаг хүмүүс байдаг шүү дээ. Яг тийм биш. Яг ингээд өнгөрсөн салаад хоёр тийшээ болцсон. Тэр X таны амьдралд бол ирж байна. Тэгээ энэ дээр бол ингэж гарч ирж байна л да. Энэ хүн
таны амьдралд ирэхийн өмнө өөртөөгөө нэлээд их тэмцэлтэх юм шигээр бол гарч ирж байна. Яагаад ингэж тэмцэлтэй байна вэ гэхээр энэ хүн маш эго өндөртэй хүн байна гэж бол гарч ирж байна. Бардам зан амар өндөртэй. Тийм болохоор ингээд сэтгэл нь таныг сэтгэл нь тантай байхыг хүсээд байгаа мөртлөө өөртөөгөө тэмцэлтэй. За би ихний алхмыг хийхгүй. Би энэ одоо тэг хүн дээр өөрөө ингэж төрүүлж очихгүй гэдэг ч юм уу. Өөртөөгөө нэлээд их тэмцэлцсэний үүднээс тань дээр бол ирэхээр байна. Яагаад тань дээр ирж ийм вэхээр нэгт бол танд амар сэтгэлтэй. Хоёрт тантай бүр ингээд ийм урт хугацааны харилцаа үүсгэж болох юм шигээр өөрт нь санагдана гэнэ. Одоо юу гэдэг нь таныг илүү үнэлж бодно гэх юм уу? Энэ хүнтэй л би одоо ингээд те одоо нэгдүгээр бүлгийг сонгосон хүнтэй л би ингээд урт хугацааны харилцаатай байж болох юм байна. Би энэ хүнийг хүсэж байна гэдэг үүднээс яг тантай урт хугацааны харилцаа харж агаад тань дээр бол буцаж ирэхээр бол гарч ирж байна. Тэгээ таны зүгээс болохоор энэ хүн анх таны одоо амьдралд ингэж дахиж орж ирэхэд та нэлээд их эргэлзнэ гэж бол гарч ирж байна. Тэгээд аль болох ингээд одоо энэ хүнтэй маш тийм одоо бүх үг үйлдэлийн яг сэтгэл зүрхээрээ гэхээс илүү логикоор амар харах гад байна л да. За энэ хүн яагаад ирээд байна? Надад яагаад ийм хэлээд байна гэдэг ч юм уу. Яг сэтгэл мэдрэмжээ дахаас илүү логик сэтгэлгээ илүү даах юм шигээр бол хүзэр дээр бол гарч ирж байна. Яг таны энергинд болохоор та энэ X бол яг 100% бас юу яагаагүй мартаагүй хүн юм шигээр бол гарч ирж байна. Тэгээ хүзэр бас танд юу гэж сануулж байна гэхээр өөрийнхөө зөв сонг маш их сонсоорой. Тэнд чи яг зөв хариултан байгаа шүү гэж бол гарч ирж байна. Өөрийнхөө дотоод мэдрэмжийг сонсоод тэгээ энэ хүний буцаад амьдралтаа оруулах нь зөв үгүй гэдгээ өөрийнхөө зөв сонгоороо одоо мэдэрч ойлгож шийдвэр хийгээрэй гэж бол хүзэр бол зөвлөж байна. За тэгээд энэ хүн танаас салснаасаа хойш бол нэлээд их одоо шаналсан юм шигээр бол гарч ирж байна. Маш их уйдгар гунаг зүрх нь маш их шаналсан байна. Тэгээ энийгээ давж гарахын тулд бас найзуудтайгаа маш их чов цэнгийн хөөсөн байх боломжтой бол гарч ирж байна. Уг нь бол хоёр бие биендээ бол нэлээд сэтгэлтэй хүмүүс байна гэж бол хүзэр дээр бол гарч ирж байна. За тэгээ дараагийн асуулт нь болохоор хэн таныг санаж байна вэ гэд үзье. Тэгээ бас яг энэ X таныг санаад ирж гин үү гэдгийг бас давхар шалгаад явчихъя. За тэгээд таны хэн санаж байна вэ гэд үзэхэд бол ингэж гарч ирж байна. Яг одоо саяны өмнө үзсэн X-ийн энерги бол гарч ирж байна л да. Тэгээ хамгийн гол нь яг таныг санаж байна санахгүй байна гэхээсээ илүүтэйгээр бас яг энэ хүний одоогийн энергийг амар их гаргаж ирлээ. Одоогоор болохоор энэ хүн маш их төөрцөө явж байгаа юм байна. Ингээд одоо бит хоёрын одоо юу гэдэг харилцаа угаасаа цаанаасаа хувь тавилангаасаа бүтсэнгүүдээ эсвэл цаанаасаа бүтсэнгүүдээ тэгээд яг ингээд яах ёстойгоо мэдэхгүй байна. Яг нэг тийм манан төөрөд явж байгаа хүний зураг гарч ирж байна л да. Тэгээ яагаад ч юм энэ хүн одоогоор болохоор хоёрын харилцаа ерөөсөө бүтэхгүй гэж бол бодож байгаа юм байна. Бит хоёрын харилцаа бол бүтэхгүй. Яаж ч би энэ харилцаанд хичээл зүтгэл гаргасан. Таны талаас хичээл зүтгэл байж те би бинтэйгээ ингэж яасан ч гэсэндээ энэ харилцаа ирээдүйд одоо ингээд дараагийн шатлуугаа явахгүй эсвэл ингээд сайжрахгүй гэж энэ хүн одоогоор бодож байгаа юм байна. Тэгээд бас ингээд тантай харилцаа холбоогүй байгаа нь өөрийг амар одоо бохимдуулж байгаа. Тэгээд дээрээс нь таныг амар хардаад байгаа юм шигээр бол гарч ирж байна одоогоор. Одоо те нэгдүгээр бүлгээс авсан одоо юу хийж явж байгаа бол яаж байгаа бол гэдэг ч юм уу таны нэлээх ингэж харамлаж хардж байгаа байдал бол хүзэр дээр бол гарч ирж байна. Тэгээ энийг ч гэсэндээ амар overthink хийгээд байгаа юм гинэ. За яг ямар залуутай уулзж байгаа бол одоо ямар хүнтэй уулзж байгаа бол гэдэг ч юм уу те. Иймэрхүү зүйл амар их бодож байгаа юм байна. Тэгээ одоогоор болохоор яг харилцаанд луга үйлдэл хийхэд бол ерөөсөө бэлэн биш байна гэж бол хүзэр дээр бол гарч ирж байна. Ингээд одоо юу гэдэг за би яг одоо ингээд үйлдэл хийя гэдэг ч юм яг тэр үе дээрээ биш байна. Одоогоор маш төөрцөн ер нь харилцаагаа бодохыг хүсэхгүй, ер нь хойшин тавиад нэг иймэрхүү байдалтай бол гарч ирж байна. Тэгээ таныг бол санаж байгаа нь бол тодорхой л гарч ирж байна. За тэгээд нэмэлт асуултаар ингээ асуучаа. Одоо шууд хөдрөөс солиод энэ одоо X таны амьдралд хизээ ирэх вэ? Энэ гарч ирж байгаа X нэгдүгээр бүжгийг сонгосон хүмүүсийн амьдралд хизээ ирэх вэ? За ийм хүзэр бол гарч ирлээ. За нэг юм сануулж хэлэхэд мэдээж нөгөө чи ерөнхий онцлог
зөндөө хүмүүс үзэж байгаа болохоор заавал таарах албагүй шүү. За үзэр дээр болохоор ингэж гарч ирж байна. Хамгийн багадаа 5-7 хоногоос хамгийн ихдээ 5 сарын дотор гэж бол гарч ирлээ. Тэгээд миний мэдрэмжээр болохоор нэг 100 хавцаа ч юм уу ирэх боломжтой байна. Үгүй бол энэ 7 сарын 23-наас 8 сарын 23-ны хооронд бас ирэх боломжтой. Тэгээд таны бас энэ бодож байгаа энэ гарч ирж байгаа X нь магадгүй арслангийн ордтой хүн байх боломжтой. Эсвэл нөө birth chart-нд ямар нэгэн арслангийн плейсментүүд амар ихтэй байх боломжтой бол гарч ирж байна. За ингээм иргэн дуслаа шүү. Баярлалаа. За тэгээ хувийн уншлага авахыг хүсвэл тааруу доогоор зураас хайр гээд инстаграмаар байгаа. Тэгээ фейсбүүкээр болохоор тааруу хайр хүзрийн мэрэг гээд байгаа шүү. За баярлалаа. За сайн байцгаана уу 2 дугаар бүлгийнхаа ингээ уншлагатай тавтай марил. За хамгийн эхлээд болохоор энергийн шалгалт хийгээд одоогийн таны хайр дурлалын амьдрал ямар байна вэ гэж шалгах байгаа. За тэгэхэд бол ингэж гарч ирж байна. Ямар ч байсан та дөнгөж саяхан ямар нэгэн харилцааг бол дуусгасан байна гэж бол хүзэр бол гаргаж ирж байна. Тэгээд дуусгасан байгаа. Тэгээд одоо юм уу маш одоо тий ойрын ирээдүйд танд шинэ хайр дурлалын харилцаа бол ирэхээр байна. За ирсэн байгаа хүмүүсийн хувьд бол та энэ хайр дурлалаас жоохон айгаад байгаа байдал бол хүзэр дээр бол гарч ирж байна. Одоо магадгүй тий дөнгөж саяхан харилцаа дуусгасан. Тэгэхээр ингээ шинэ хайр дурлалын харилцаа ирсэн. Магадгүй та бас ингээ хүн дурлах, хүн сэтгэлээ өгөхөд бас бэлтгэлгүй байсан байх боломжтой бол хүзэр дээр бол гарч ирж байна. Тэгээ тэр бол таны санааг бол амар зовоож байна гэж бол гарч ирж байна. За зарим хүмүүсийн хувьд шинэ хайр дурлал ирээг бол магадгүй таны амьдралд удахгүй одоо ойрын ирээдүйд бол ирэхээр бол харагдаж байна. Гэтэ ингээд харилцаа дууссан ч гэсэндээ та яг ингээд сэтгэл зүрхнийхээ хувьд, энергийнхээ хувьд яг ингээд өнгөрсөн харилцаанаас бас яг 100% одоо move on хийгээгүй байна гэж бол хүзэр дээр бол гаргаж ирж байна. Тэгээ одоогоор энэ хүнтэйгээ та харилцаа холбоогүй байх боломжтой бол хүзэр дээр бол гарч ирж байна. Тэгээ таны хувьд бол та одоогоор бол маш тийм бие даацсан, ажил төрөлтэй хийх ёстой зүйлүүд дээрээ маш ингээ сайн анхаарад явж байгаа юм шигээр бол хүзэр дээр бол гарч ирж байна. За энэ хэсэг таарсан бол та зөв группээ сонгосон байна гэсэн үг шүү. За одоо болохоор хэн таны амьдралд ирж байна вэ гэд асууя. За цаг хугацаа юм хэмнэхийн үүднээс холиод тавиад тэгээд мэрийг үргэлжлүүлье. За тэгээд таны амьдралд хэн ирж байна вэ гэсэн чинь одоо саяхан одоо харилцаагаа дуусгасан таны X таны амьдралд бол буцаж ирж байна гэж бол хүзэр бол гаргаж ирлээ. За тэгээд мэдээж хүзрийг бол байгаагаар нь л одоо ингэ тайлж унших бол миний үүрэг тийм болохоор бас яг худалцуул бол яг хэлмээргүй байд. Аль болох ингээд одоо юу гэдгийг ойлгохыг хичээгээр ямар ч байсан тантай яг ийм урт хугацааны харилцаа үүсэх гэж бол тань дээр ирэхгүй байна гэж бол хүзэр дээр бол гаргаж ирж байна. Одоо энэ дөнгөж сая харилцаа дуусгасан таны X аа штэ. Таны амьдрал зүгээр маш тийм богино хэмжээний аз жаргал зугаад сэнгэл хөөх гэж л таны амьдралд бол ирэх юм шигээр бол гарч ирж байна. Ганцхан өөрийнхөө хүслийг л одоо биелүүлэх гэж, өөрийнхөө хүслийг л дүүрэх гэж, өөрийнхөө одоо сэтгэл хангалуун байлгах гэж тань дээр одоо ирэх юм шигээр бол гарч ирж байна. Энэ нь нөгөө байдлаар магадгүй ганцхан тантай хамт бэлгийн харилцаанд орох гэж ирэх гэдэг ч юм уу. Нөгөө төхөөрөө зүгээр ингээ хамтдаа юм хийлээ гэхэд ганцхан өөрийнх нь хүссэн юмнуудыг хийх гэдэг ч юм уу те. Яг таныг өрөөсө бодоогүй өөрийнхөө хүслийг, өөрийнхөө одоо байдлыг л бодож тань дээр ирэх юм шигээр бол гарч ирж байна. Тэгээд яг тантай урт хугацааны харилцаа одоогоор л энэ хүн харахгүй байна гэж бол хүзэр дээр бол гарч иржээ. Тэгээд нэг зүйл хүзэр байнга юуш давтаж хэлээд байна гэхээр та энэ харилцаанаас амар хамааралтай болцсон байна гэж бол гаргаж ирж байна. Тийм болохоор ингээд хамааралтай байдлаа болох хэрэгтэй байна гэж бол хүзэр бол гаргаж ирж байна. Тэгээд нөө одоо танд өгөх зөвлөгөө гэсэн чинь ингээд өөрийнхөө амьдралыг өөрийнхөө гарт одоо аваарэ, өөрийнхөө контролд аваарэ, өөрийгөө энэ харилцаанаас чөлөөлөөрэй гэж бол хүзэр бол зөвлөж байна. Тийм болохоор яг ингээд тань магадгүй ашиггүй эсвэл танд ингээд ээлэхгүй байгаа харилцааг тий хит их тэрнтэй ингээд автахгүйгээр аль болох ингээд энэ хамаарлаасаа одоо юу юмдээ болоорой гэж бол гаргаж ирж байна л да. За ямар ч байсан дөнгөж сая
харилцаагаа дуусгасан хүн таны амьдралд ирж байна. За тэгээд сүүлийн асуулт буюу хэн таныг санаж байна вэ гэд асуухад бол маш сонирхолтой хариулт бол гарч ирж байна. Ямар ч байсан хоёр хүн бол гарч ирж байна. Хамгийн ихний хүн болохоор саяны үзсэн таны X байна. Хоёр дахь хүн болохоор дөнгөж таны амьдралд орж ирсэн шинэ хайр дурлалын харилцаатай байгаа хүн тань гэж бол гаргаж ирж байна. За тэгээд магадгүй зарим хүмүүсийн амьдралд нь одоо юу гэдэг шинэ хайр дурлалын харилцаа арай ирж амжаагүй байх боломжтой байгаа тийм үү. Тийм болохоор энэ нь магадгүй ирээдүйд болж болцсохгүй шүү гэж санаад авчаарай. Тэгээд мэдээж зарим хүмүүсийн хувьд аль хэдийн нэрцэн байгаа болохоор бас одоо ирээдүйд орой ирээдүйд ч юм болох боломжтой юм биш үү гэж санаад авчаарай. За таны X-ийг болохоор хүзүрж юу гэж дүрслэж гарч ирж байна вэ гэхээр ер нь бол жоохон нарциссист төрлийн хүн байна гэж бол гаргаж ирж байна л да. Тэгээд таныг санаж байгаа. Гэтэ бас тантай хэрэлмээр байгаа юм шигээр бол гарч ирээд байна. Яг л тантай ингээ үл олголцсон, санал зөрчилдсөн амар олон зүйлүүд байгаа. Тэгээ бас яг 100% тэрийг ярилцаагүй байгаа. Тэгээд ингээд барыг таны араандаа зуудсан юм шиг. За энийг чамд хэлэндээ, энийг чамд тэгэндээ гэсэн тиймэрхүү зүйлүүд амар их байгаа юм байна. Яагаад таныг ингээд бүр ингээ араандаа зуугаад байна гэхээр та энэ хүний өөртөө итгэх итгэлийн амар ингээд доош нь болгоцсон гэж бол энэ хүн бодож байгаа юм байна л та. Ингээд те энэ магадгүй та энэ хүнийг хайсан ч байж болно, харилцаагаа дуусгасан магадгүй энэ хүний хувьд жоохон муухай санагдсан ч гэж болно те. Ямар шалтгаантай байж болно. Гэхдээ ингээд энэ хүний одоо юу гэдэг бардам зан хөдлөөд энэ эмхтэйдээ те одоо энэ хүндээ гэсэн нэг тиймэрхүү араандаа зууцсан байгаа юм шиг тиймэрхүү энерги бол амар өндөр бол гарч ирж байна. Тэгээ энэний нэг шалтгаан нь болохоор хүзэр бол шууд нарциссист төрлийн хүн байх боломжтой байна гэж бол гаргаж ирж байна. Яг ингээд таныг санаад хайрлаа таныг бодоод байгаатай биш зүгээр ингээд чи дээ гэсэн нэг жоохон тийм муухай талаараа таныг бодоод байгаа юм шигээр бол гарч ирж байна таны X. За нөгөө одоо шинэ хайр дурлалтэй шинэ харилцаа үүсгэсэн хүн болохоор танд бол амар сэтгэлтэй гэж бол гарч ирж байна. Тэгээд ерөнхийдөө та хоёрын харилцаа ингээ ирээдүйд яваад байх юм бол нэлийн бас ингээ амжилттай болох боломжтой харилцаа байна гэж бол гаргаж ирж байна. Гэтэ нэг сануулгах юм нь болохоор энэ шинэ харилцаанд байгаа хүн одоохондоо яг 100% мөнгө санхүүгийн хувьд ч юм уу яг өөрийнхөө одоо тэр юуг олоогүй байгаа. Одоо юу гэдэг вүлээ? Өөрийнхөө хөлөө яг 100% олоогүй байгаа мөнгө санхүүгийн хувьд жоохон бас тий яг доктортой болоогүй байна гэж бол гаргаж ирж байна. Бусдаараа болохоор танд яг чин сэтгэлээсээ сэтгэлтэй болохоор байна, тантай хайртай болохоор байна гэж бол гарч ирж байна. Тийм тэгээ өөрөө ч гэсэндээ ингээд тантай энэ харилцаагаа одоо юу гэдэг илүү одоо гүнзгийрүүлээд илүү ингээд энэ харилцаан дээр ингээд хичээл зүтгэл гаргахыг бол амар одоо хүсэж байгаа гэж бол хүзүртөр бол гаргаж ирж байна. За ямар ч гэсэн ийм хоёр хүн таныг одоо санаж бодож байгаа юм биш үү. За ингээд мэрэгэн дууслаа баярлаа. Тэгээд таалагдсан бол комент бичээрэй. Тэгээд хувийн онцлог авахыг хүсвэл инстаграмаар тааруу доор зураа сайр гэд байгаа. Тэгээд фейсбүүкээр болохоор тааруу хайр хүзрийн мэрэг гэд байгаа шүү. За баярлаа. За сайн байцгаана уу 3 дугаар бүлгийнхаа. За одоо ингээ мэргээ эхэлж байна. Хамгийн эхлээд болохоор одоогийн таны хайр дурлалын амьдрал ямар байна вэ гэд би асуулаа. За тэгэхэд бол ингэж гарч ирж байна. Ер нь энэ бүлгийг сонгосон хүмүүс нэг бол маш сериусны харилцаанд байгаа. Гүү бол гэрэлсэн хүмүүс байх боломжтой байна. Ер нь ямар ч байсан харилцаанд байгаа хүмүүс гэж бол гарч ирж байна. Идрэтэй харилцаатай байгаа хүмүүс ч биш болно. Гэхдээ хамгийн гол нь та энэ харилцаанд байгаа хүндээ бол маш чин сэтгэлээсээ хайртай гэж бол гаргаж ирж байна. За тэгээд нэг ийм маш сонирхолтой мессеж гарч ирж байна л да. Та одоогоор жирэмсэн байж болохоор бол гарч ирж байна. Нэг бол тэгээд ерөнхийдөө бол та энэ хүнтэйгээ харилцаагаа дахиж шинээр эхлүүлэхийг амар хүсэж байгаа гэж бол гарч ирж байна. Одоо юу гэдэг ингээд хоёрын дунд хамгийн гол маш их тийм одоо эдрэттэй зүйлүүд гарч ирж байна л да. Одоо юу гэдэг үл олголцсон, хэрэлцсэн. Тэгээ тэрнээсээ болж амар их ингээд
сэтгэл санааны хувьд ч юм уу оюун бодлын хувьд нэлээх ядарсан байгаа энерги гарч ирж байна л да. Энэ бүх зүйлүүдийг за одоо ингээд шийдээд тэгээ харилцаагаа дахиж одоо юу гэдгийг эхлүүлэхээр одоо дахиж ингээд харилцаагаа авч явахыг хүсэх хүсэлтэнд амирх байна гэж бол гаргаж ирж байна. За энэ одоо байдал таарсан бол та зөв группээ сонгосон байна гэсэн үг шүү. Ямар ч байсан та ингээд харилцаанд байгаа хүндээ нэг бодлоо хайртай. Тэгээд ингээд бүх одоо өмнө нь хэрэлдчихсэн, үйл ойлголцсон бүх зүйлүүдээ ингээд гой засаад ингээд ярилцаад шийдээд тэгээ харилцаагаа улам ингээд бэхжүүлээ цаашаа явахыг бол хүсэж байгаа юм байна гэж бол гарч ирж байна. Нэг базаад хэлэхэд. За энэ хэсэг таарсан бол та зөв группээ сонгосон гэсэн үг шүү. За тэгээд цаг хугацааны хүний үднээс ингээд хүзрээ хойлоо тавьчлаа. За тэгээд гол асуудал буюу хин таны амьдралд ирж байна гэдээ асуулаа. Яалтчгүй таны харилцаа холбоотой эсвэл лидертэй харилцаа холбоотойгоо хүн таны амьдралд бол буцаж ирэх хандлагатай бол гарч ирж байна. Гэтэ маш лидертэй гарч ирлээ. Яагаад вэ гэхээр яг таны одоо харилцаатай байгаа хүний бодлоор ингэж гарч ирээд байгаа байхгүй юу? Таныг өөрт нь сэтгэлтэйг мэднэ. Тэр хүн ч тань сэтгэлтэй. Гэхдээ хоёрын хувьд ингээ ямар ч ирээдүй байхгүй юм шиг өөрт нь санагдаад байгаа гинэ. Ягаад ч юм хоёр ингээд өргөлчлүүлээд тий гэр бүл байж чадахгүй юм шиг нөгөө талаараа болохоор ирээдүйд бит хоёр урт хугацааны харилцаатай байж чадахгүй юм шиг өөрт нь маш их санагдаж байгаа гэж бол гарч ирж байна. Уг нь бол таныг ингээ маш сайхан сэтгэлтэй өөрт нь хайртай юм гоё эмэгтэй гэдгийг мэддэг ч гэсэндээ таныг үнэлдэг ч гэсэндээ за ингээд хувь тавилан болсонгүй дээ бит хоёрын дунд юм болсонгүй дээ гэсэн тиймэрхүү байдлаар амирх хараад байгаа гэж бол гарч ирж байна. Эсвэрээрээ та болохоор энэ хүнтэй ингээд гэр бүл болохыг хүсэж байгаа. Эсвэл ингээд урт хугацаа гэр бүлтэй бол гэр бүлээ хадгалж одоо авч үлдэхийг бол амар хүсэж байгаа хүсэл бол гарч ирж байна. Тэгээд таны хувьд бас ингээд жоохон шудраг бос санагдаад байгаа юм байна л да. Энэ хүн одоо хайр халамжаа үзүүлэхгүй байна гэсэн бодол бас байгаа юм шигээр бол гарч ирж байна. Уг нь хамгийн гол нь энэ хүн одоо тань сэтгэлтэй хайртай ч гэсэндээ ягаад ч юм энэ харилцаагаа л ерөөсөө ингээд амар ирээдүгүү гэж бол бодоод байгаа юм байна. Бит хоёрын ингээд цаашдаа ингээд ерөөсөө бит хоёрын харилцаа бүтэхгүй гэ бүр тэрэндээ ингээд итгээд ингээд тэгээ бодсон байна гэж бол гарч ирж байна. За тэгээ дараагийн асуулт нь болохоор хэн таныг санаж байна вэ гэдээ асуухаар байгаа. За тэгээ хэн таныг санаж байна вэ гэж үзэхэд бол ингэж гарч ирж байна. Яалтчгүй одоо ингээд таны харилцаанд байгаа энэ бодож байгаа энэ хүн байгаа шүү дээ гарч ирээд байгаа хүн. Энэ хүний бас ингээд илүү их бодол мэдрэмж нь илүү их гарч ирлээ л те. Яалтчгүй танд амар хайртай хүн байна. Тэгэд ингээд хоёрын харилцаа бүтэхгүй байгаа байдал те. Тэрэнд ингээд одоо амар шудраг бус санагдаж байгаа гинэ ингээд амьдрал те. Амьдрал яагаад юм шудраг бус юм бэ? Бид хоёр ингээд бие биендээ амар хайртай хат яагаад энэ харилцаа ирээдүйг юм бэ гэдэг ч юм уу. Нэг иймэрхүү хандлагатай бол байгаа юм байна. Тэгээ яалтчгүй тантай хүн харилцаагаа сэргээгээ цаашаа явахыг хүсэж байгаа ч гэсэндээ за ингээд бид хоёрын харилцаа болохгүй юм чиндээ гэд ер нь одоо энэ харилцаанаас ингээд move on хийх юм уу гэсэн нэг тиймэрхүү бодолтой байгаа юм шиг бол гарч ирж байна. Тэгээ энэ байдал нь ч гэсэндээ өөрт нь амар хэцүү байгаа гэж бол хүзэрдөр бол гарч ирээд байна л да. Ер нь ингээд харахад хоёрын харилцаа ирээдүйд нэг on and off нэг харилцаа л нэг болол нэг иймэрхүү харилцаа байх боломжтой байна. Тэгээд ингээд тантай харилцаагаа дуусгах эсвэл тантай харилцааг ирээдүг гэж харах нь тань сэтгэлгүй гэсэн үг ерөөсөө биш шүү. Ямар ч зүйл энэ хүн танд амар хайртай хүн байна гэж бол гарч ирж байна. Яалтчгүй. Тэгээ ямар ч зүйл энэ хүн таныг одоогоор амар их санаж байгаа гэж бол хүзэрдөр бол гарч ирлээ. За тэгээд мэрэгэн таалагдсан бол комент бичээрэй. Тэгээд хувийн амжилт авахыг хүсвэл Instagram-аар Tara дугаар зураас хайр. Тэгээ Facebook болохоор Tara хайр хүзрээ мэрэг гэдэг байгаа шүү. За баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр уулзцгаая.